За багш нар маань амжилт системээр шалгалт үүсгэхдээ шалгалт гэсэн хэсэг рүү ороод эхлээд асуулт сангаа үүсгэж өгнө. За шалгалт орох хичээл дээрээ дараад сан үүсгэх гэсэн хэсэг дээрээ даран асуулт сангийнхаа нэрийг оруулж өгнө. За нэрээ оруулаад хадгалснаар асуулт сан маань үүснэ. За асуулт сангийнхаа нэр дээр даран орсноор асуулт сангийнхаа бүлгээ оруулах боломжтой болно. За бүлэг сэдвийнхаа нэрийг мөн адилхан оруулаад нэрээ оруулсны дараа тодорхойлох суман дээр даран асуултаа үүсгэнэ. За асуултаа нэг сонголттой гэдэг хэсгийг чеклээд галтын асуултаа оруулж өгөх боломжтой болно. За шалгалтын асуултаа оруулсан тохиолдолд хариултаа оруулах боломжтой. Хариултаа олон төрлөөр сонгоод оруулах боломжтой. За асуулт болон хариултаа оруулаад тухайн асуултын оноогоо тавиад за хариултаас аль хувилбар нь зөв бэ гэдгээ чеклээд хадгалах дарснаар асуулт маань амжилттай үүснэ. Мөн үүнтэй адил бусад асуултуудаа оруулаад асуулт сан маань амжилттай үүснэ. За асуулт сангаа үүсгэсний дараа шалгалтууд гэсэн хэсэг дээрээ даран шалгалт үүсгэх гэсэн хэсэг дээрээ дараад шалгалтынхаа нэрийг оруулж өгнө. За мөн тухайн шалгалтын эхлэх болон дуусах хугацааг сонгож өгөөд үргэлжлэх минутыг нь сонгож өгнө. Сурагчдад харуулах хэсгийн тим гэдгийг чеклээд ямар хичээл дээр авах шалгалт вэ гэдгээ сонгоод асуулт сангаа сонгоод асуултын тоогоо оруулаад хадгалах гэсэн хэсэг дээр даран хадгалснаар шалгалт маань амжилттай үүснэ. Мөн адил шалгалтаа харах гэсэн хэсгээр харах боломжтой. За шалгалтаа үүсгэснийхаа дараа дахин засах гэсэн хэсэг дээрээ даран анги бүлгээ сонгож өгнө. За анги бүлгээ сонгон 3 бүлэгт зэрэг авч байгаа тохиолдолд нэмэх гэсэн хэсэг дээрээ даран бүлэг тус бүрээ сонгоод хадгалах дарснаар шалгалт маань амжилттай үүснэ.